эрдмийн чуулгын үе үеийн хүмүүс өнөөдөр очиж байгаа бүх урам тайлтын хүмүүс хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Үндэсний дуучийн эрдмийн чуулган хоёр дахь олон сайхан алдар цолтон төрсөн. За тэр дундаа өнөөдрийн алдар цолтод хүртэж байгаа бат сайхан мань онцгой үйл явдал болж байгаа юм. Чуулгын үндэсний их найр хөгжим 62 онд бүрэлдэхүүн байгуулагдсанаас хойш анхныхаа ардын жүжигчийг бид энэ тайснаа хүлээн авч байна. Бидний шагналд бол та бүгдийн эрч хүч, та бүгдийн дэмжлэгтэйгээр, та бүгдийн хүч чадлаар авсан юм шүү. Баярлалаа. Одоо энэ морон үүлэн борш бүх хүмүүсийн эрч хүчтэй, морон бүтээлнийг амжилттай явуулахаар гэж өрөөё.